шаардлагыг тодорхойлдог. Тэгээ өнөөдөр ямар цаг үе байгаа билээ гэдгээ бас бодох хэрэгтэй. Цар тахлыг даван туулах ажиллагаа явж байна. Америкийн нэгдсэн улс бол манай стратегийн хамт хамгийн гол түншийн нэг. Олон улсын байгууллагуудад нөлөөтэй ийм байгууллага улс орнуудад одоо бодлого гаргадаг. Тэгээ энд нэлээ сүүлийн үед бол энэ элчин сайдтай холбоотой асуудал ярьж байна. Би энд Монгол улсын байр суурь үүднээс юм байна. Монгол дотоодтой одоо алтан үеийн гишүүн бас нэг талаас хөнддөг зөв шттэ. Гэхдээ энэ одоо үндэсний аюулгүй байдалтай гадаад дотоодтой холбоотой асуудлаар ингээд гадна Монгол улсынхаа дотор талч гисэн янз бүрийн одоо ажиллагаа зохион байгуулад тэрийгэ улсын хурлын танхимд одоо ингээд хилцээ сууж байгаа чинь Монголын төрийн хүчин чадлыг бууруулж байна. Би бол улсын хурлын тухайн үеийн 3-2 гадаад бодлого үзэл баримтлалын 14-2 үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 4-2-1 гээд үндэслээд энэ цар тахлын нийгмийн эдийн засгийн хүн амын үзүүлж байгаа нөлөөг бууруулах чиглэлээр гадаад бодлогыг идэвхжүүлж Америкийн нэгдсэн улсаас улс төр хүмүүнлэг эдийн засгийн тусламж дэмжлэг авах ажлыг ойр үед эрчимтэй зохион байгуулж байгаа шүү дээ. Энийн үр дүнд хүргэх тэр өндөр дээд хэмжээний айлчлал болох гэж байгаа гэж ингэж мэдээлэл авч байгаа. Тэг манай энэ гадаад бодлогын байнгын хороо бол эгүүлэн татах үндэслэхүү гэж үзэх биш. Эгүүлэн татах шаардлагагүй гэж үзмээр байна. Монгол улсын ерөнхийлөгчийн байр суурь хүнддэг чинь. Гэхдээ улсын хурлын байр суурь бол яг өнөө цагийнхаа гадаад бодлогын үйл ажиллагаан дээр ялангуяа энэ одоо чухал энэ оронтой харьцаж байгаа бодлого дээр энийг тасалдуулах шаардлага байхгүй. Тэр элчин сайдын хувийн гин буруутай асуудал дээр эргэлзээтэй юм ярьж байна. Тэрийг тусгай шугамар нь шалгал та. Шалгалтаа хий. Энд бол улс төрийн үүднээс нь шууд хандах бол энэ өрөөсгөл юм а гэж хэлэх. За, цэндийн мөнх хөргөлөх шүү.